Голомчууд, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Би 2004 оноос хойш Голомт банкнд хөтөлбөрийн гараагаа холбож ажиллаж байгаа. Тухайн үед надыг Голомт банкыг сонирхох болсон. Ороход банк маань картаараа хангадагч, Western Union-ыг анхлан нэвтрүүлэгч гээд олон сайхан баялаг түүхтэй банк байсан. Энэ ч утгаараа би Голомт банкыг сонгож ажилд орох болсон. 2004 онд картын төвдөөс эрсдлийн удирдлагын албанд анх ажилтнаар орж исэн. Тэгээд өнөөдрийг хүртэл банкнда 11 жилийн турш ажиллаж байгаа. Тэгээд Голомт банкныгаа шилдэг хамт олон, за, Голомт банкны ажилтан гэдгээрээ би бахархаж явдаг. Тэгээд банкнда ажиллаж исэн үе үеийн ахмад ажилтан, үе үеийн захирлууд, нийт хамт нөхөддөө Голомт банк үйлчлэн байгуулагдсаны 20 жилийн мэндийг та бүхэнд дэвшүүлье.